Монголын хамгийн анхны, хамгийн нэр хүнд бүхий өлгөл хөрөнгийн зууч компани Mongolian Properties-ийг танилцуулж байна. 2001 онд анх байгуулагдсан Mongolian Properties нь өдгөө Улаанбаатар хот дахь таван салбараас гадна Хонг Конг, Сингапур, Их Британи болон Хойд Америк дахь төлөөлөгчийн газар салбар офисууддаа нийт 50 гаруй ажиглагчдын бүрэлдэхүүнтэйгээр 16 жилийн туршид үйл ажиллагаагаа амжилттай явуулсаар байна. We help families and individuals find a perfect place to live, but we can also help companies, both domestic and foreign, find locations for their offices or their showrooms. Since we were founded in 2001, we've helped over 6,000 customers find the perfect location for whatever it is they want to do. Дараах үйлчилгээг үзүүлж байна. Богино хугацааны түрээс, урт хугацааны түрээс, үл өгөх хөрөнгө худалдах, худалдан авах, үл өгөх хөрөнгийн аялал, үл өгөх хөрөнгийн зах зээлийн судалгаа, үнэлгээ, зөвлөгөө, хуулийн зөвлөгөө, гадаад дахь үл өгөх хөрөнгө хөрөнгийн менежмент, архитектур, дотоод засны зөвлөгөө болон тохижуулах үйлчилгээ, шилжин суурьшихад туслах үйлчилгээ болон барилга угсралтын үйлчилгээ. Бид 16 жилийн туршид хуримтлуулсан өгөгдлийн сан мэдлэг, мэдээлэл дээр тулгуурлан танд хүссэн оронд сууц офис, худалдаа, үйлчилгээний талбай зэрэг бүхий л төрлийн үл хөдлөх хөрөнгийг хамгийн хурдан хугацаанд олж өгч чадна. Улаанбаатар хотын үзэмжийг чимхүүц хэд хэдэн орон сууцны төслийг амжилттай хэрэгжүүлээд байгаагаас цухас дурдвал Park View Residence, Temple View Residence, Regency Residence, Нүхт Village болон орон сууц худалдаа үйлчилгээ хосолсон Olympic Residence орно. Цаашлаад бид Cirque Residence, Oasis Residence, Park Place зэрэг төслүүдийг хэрэгжүүлэхэд бэлэн болоод байна. Үл хөдлөх хөрөнгийн зуучлалын үйлчилгээ орон сууцны төслүүдээрээ 2013 оны Ази номхон далайн онцлог үл хөдлөх хөрөнгө зуучлагч компанийн шагнал Forbes сэтгүүлээс 2016 оны Монголын хамгийн шилдэг үл хөдлөх хөрөнгө зуучлагч зэрэг олон арван шагнал авч байсан нь тус компаниг үл хөдлөх хөрөнгийн зах зээлд манлайлагч гэдгийг батална. Таны цаг завыг нэн тэргүүн тавьж үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой хамгийн хурдан шуурхай үйлчилгээг бид үзүүлнэ. Богино хугацааны түрээс та богино хугацаанд түрээслэх байр хайж байна уу? 7 хоногоос хэдэн сар хүртэлх богино хугацаанд түрээслэх боломжтой орон сууц хаусыг хамгийн хурдан хугацаанд олж өгч чадахаас гадна богино хугацаанд хямд зардлаар тав тухтай амьдрах боломжийг бид танд олгоно. Та бидэнтэй манай вебсайт, Facebook, Instagram, Twitter-ээс гадна Улаанбаатар хотод байгаа манай таван офисоор зочилж холбогдоорой. 12 сараас дээш сарын хугацаатай түрээсийн үл хөдлөх хөрөнгө нь урт хугацаанд тооцогдох бөгөөд орон сууц, худалдаа үйлчилгээний талбай, үйлдвэрийн байр зэрэг хүссэн байршилдаа дуртай үл хөдлөх хөрөнгөө та манай вебсайт, Facebook хуудаснаас олох боломжтой. Үл хөдлөх хөрөнгө худалдах, худалдан авах. Та орон сууц, офис, үйлчилгээний талбай, агуулах газар зэрэг үл хөдлөх хөрөнгөө худалдах болон худалдан авах гэж байна уу? Та манай вебсайт, Facebook хуудсыг сонирхоод үзээрэй. Хотын шинээр баригдаж байгаа барилгын төслүүд болон үл хөдлөх хөрөнгийн зөвлөгөөг бид танд үзүүлэхдээ хэзээд таатай байх болно. Үл хөдлөх хөрөнгийн зах зээл дэх 16 жилийн туршлага дээр үндэслэн таны үл хөдлөх хөрөнгийг зөв зохистой шударга үнэлүүлж хамгийн сайн тохиролцоог таны өмнөөс бид хийж өгөх болно. Бид таны үл хөдлөх хөрөнгийг вебсайт, Facebook, Instagram, Twitter, LinkedIn зэргээс гадна англи монгол хэл дээр хэвлэн гаргадаг үл хөдлөх хөрөнгийн хөтөч сэтгүүл, үл хөдлөх хөрөнгийн тайлан болон манай компаниар 16 жилийн турш үйлчлүүлсэн гадаад улсын мэргэжилтэн, зочид төлөөлөгч, хамтран ажиллагчдаа танилцуулж хамгийн богино хугацаанд худалдах түрээслэх боломжоор хангана. Үл хөдлөх хөрөнгийн аялал. Үл хөдлөх хөрөнгийн зах зээлийн нөхцөл байдлыг газар дээр нь очиж үзэх зөвлөх аяллыг танд санал болгож байна. Өдгөө бид 5000 гаруй гадна дотны үйлчлүүлэгч, харилцагч нартаа үл хөдлөх хөрөнгийн үйлчилгээ үзүүлээд байгаа бөгөөд манай олон улсын мэргэжилтнүүдээс бүрдсэн баг үл хөдлөх хөрөнгийн зах зээлийн, маркетингийн, үнэлгээний зэрэг бүх төрлийн судалгаа шинжилгээг хувь хүн, албан байгууллага, хамтран ажиллагсад түншүүд та бүхэндээ англи, монгол зэрэг хэл дээр үзүүлж байна. Үл хөдлөх хөрөнгийн зах зээлийн судалгаа, үнэлгээ, зөвлөгөө. Mongolian Properties has been involved in the real estate sector here longer than virtually anybody else. And so our research analysts in London and Ulaanbaatar are able to work with our experienced sales agents to deliver research, consulting and valuation services for a range of organisations. These include family offices and high net worth individuals, corporates and institutional investors. And the best demonstration of our capabilities is our annual real estate report, now in its 16th year and offering what we believe to be the most complete appraisal of the property sector in Mongolia. We additionally produce quarterly research updates to consider foreign direct investment, political changes, and prevailing supply and demand dynamics. We convey many of these messages and our analysis through a group subsidiary, Invest Mongolia. So if you are considering this challenging but dynamic market, we'd be delighted to offer you our assistance. Хуулийн зөвлөгөө.. Mongolian Properties-ийн хуулийн баг үйлчлүүлэгчдийн дараах үйлчилгээг санал болгож байна. Гэрээний загвар болон гэрээний заалтанд өөрчлөлт оруулах, гэрчилгээг шалган баталгаажуулах, зээлийн барьцаатай эсэхийг шалгах, гэрчилгээний шилжүүлэлт хийх, нотариатын үйлчилгээнд туслалцаа үзүүлэх болон ипотекийн зээлэнд туслалцаа үзүүлэх гэх мэт. Mongolian Properties компани хуулийн баг үйлчлүүлэгчдэд төрөл бүрийн үйлчилгээ үзүүлдэг. За, түүний дотор үйлчлүүлэгчид ихэвчлэн гэрээ байгуулах, үйлчлүүлэгчийн өмнөөс харилцан тохиролцох, гэрээ одоо баталгаажуулах, загвар гаргах, бас итгэмжлэл бэлдэж өгөх асуудал дээр тусламж дэмжлэг авдаг. За, манай компаниас мөн худалдан борлуулж байгаа үл хөдлөх хөрөнгийг зээлийн барьцаанд байгаа эсэхийг баталгаажуулж өгөх, одоо хууль ёсны эзэмшигчдээс бичиг баримтын бүрдлийг хангаж өгөх ийм ажлыг бол хийдэг. За, бид түүнчлэн татварын асуудал дээр бол нэлээд олон харилцагчдаас бол асуулга тодруулга хүлээж авдаг. Энэ тал дээр бол мэргэжлийн татварын байгууллагаас одоо зөвлөгөө авах ажлыг бол хийдэг байгаа. За, мөн одоо үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой бүх гүйлгээ бол нотариатаар баталгаажуулсан байхыг шаарддаг. За, энэ талд энэ бол өөрөө их цаг авсан, их удаан үргэлжилдэг процесс л дээ. Тэгээ манай компани бол дүүргийн томоохон хэд хэдэн нотариатын байгууллагатай тогтмол харилцаа тогтоосон. Тэгэхээр харилцагчдын цаг завыг хэмнээд маш түргэн шуурхай хүссэн одоо бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлдэг байгаа. Монгол Улсын хувь хүний орлогын албан татвар одоогоор 10% бол үл хөдлөх хөрөнгө худалдсан тохиолдолд 2% албан татвар төлөх үүрэгтэй. Үл хөдлөх хөрөнгийн нэг жилийн албан татвар байршил болон үнэлгээнээс хамаарат 0.6-аас 1% хооронд байна. Үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой зөвлөгөө мэдээллийг бидний хэвлэн гаргадаг үл хөдлөх хөрөнгийн хөтөч болон үл хөдлөх хөрөнгийн тайлангаас авах боломжтой юм. We have offices in London, Hong Kong and Singapore, and through our employees in those locations we can assist with a number of different things, including legal due diligence, property site visits and connecting you with local experts both in those cities and around the region. Бид дараах орон нутгийн эдийн засгийн болон үл хөдлөх хөрөнгийн судалгаа шинжилгээг танд боловсруулж өгөхөөс гадна орон нутгийн мэргэжилтнүүдтэй таныг холбож өгнө. Орон сууцны менежмент. Та гадаадад аялаж, ажиллаж явахдаа өөрийн орон сууц үл хөдлөх хөрөнгөдөө санаа зовдөг уу? За, үл хөдлөх хөрөнгийн үйлчилгээ танд энгийнээр ойлгомжтойгоор тайлбарлах юм бол таны үр хүүхдэд асрамж халамж хэрэгтэй байдаг шиг таны үл хөдлөх хөрөнгөд бас өдөр тутмын тодорхой хэмжээний цэвэрлэгээ, арчилгаа, торлого, хамгаалалт хэрэгтэй байдаг. А мөн түүнчлэн сар болгон түрээс төлбөр хураамж төлөх гэх мэт захиргааны олон төрлийн үйл ажиллагаа шаарддаг л даа. За, тэгээд тиймээс таны цагийг хэмнэх мөн энэ олон төрлийн үйл ажиллагааг хөнгөвчлөх үүднээс нэг баг энэ бүх үйл ажиллагааг таны өмнөөс хийж гүйцэтгэж байгааг ерөнхийдөө товчхондоо одоо үл хөдлөх хөрөнгийн менежмент гэж ойлгож байна. За, манай Mongolian Properties компани үл хөдлөх хөрөнгийн цогц үйлчилгээг бүх үйлчлүүлэгчдэд санал болгодог. За, үүнд нь юу ордог вэ гэхээр төлбөр хураамж болон татвар төлбөр төлөх, үл хөдлөх хөрөнгийн даатгал хийхэд туслах, аюулгүй байдлын зөвлөмж зөвлөгөө өгөх, цэвэрлэгээний үйлчилгээ хийж өгөх, мөн түүнчлэн телевизийн кабель болон интернет холболт хийлгэх, за цахилгаан сантехник гэх мэт барилгын засварын үйлчилгээ гэх зэрэг одоо олон төрлийн үйлчилгээнд одоо багтдаг байгаа. Орон сууцны тохижуулалт архитектор болон дотоод засал чимэглэлийн үйлчилгээ. Манай барилга угсралтын property management-ийн шилдэг интерьер дизайнерын баг таны үл хөдлөх хөрөнгөнд зориулж архитектор, интерьер дизайн болон тохижуулалтын үйлчилгээг мэргэжлийн өндөр түвшинд гүйцэтгэнэ. Та байрандаа засвар хийлгэх гэж байгаа бол дотоод засал чимэглэлийн зөвлөгөө хэрэгтэй бол бидэнд хандана уу? Mongolian Properties компани нь дэлхийн алдартай дизайнеруудын болон өөрсдийн дотоод дизайнертайгаа хамтран ажиллаж хамгийн шилдэг Улаанбаатар хотдоо давтагдашгүй интерьер болон экстерьер дизайныг гаргаж үйлчлүүлэгчдэдээ барьдаг байгаа. Мөн үйлчлүүлэгч нар маань биднээс интерьерийн болон экстерьерийн зөвлөгөө авч тухайн зөвлөгөөнийхөө дагуу бараа материалыг нь татаж өгдөг бүрэн үйлчилгээтэй байгаа болно. Нүүлгэлтийн үйлчилгээ. Та нүүдэл сэлэх гэж байна уу? Манай байгууллага нь гадаадаас Монгол руу нүүж ирж буй хувь хүмүүст болон байгууллагуудад хоёр төрлийн үйлчилгээ үзүүлдэг байгаа. Хувь хүмүүст болохоор ганцаар ирж гин үү эсвэл гэр бүлтэйгээ ирж гин үү гэдгээс шалтгаалан мөн өөрсдийнх нь хүсэлтээс дөрөөлөөд бид нар орон сууц болон хаусыг нь олж өгдөг байгаа. А цаашлаад нисэх онгоцны буудлаас тосгоос авахуулаад хүссэн одоо сонирхсан үл хөдлөх хөрөнгийг нь очиж үзүүлдэг. А мөн Улаанбаатар хотын аялал хийн, цэцэрлэг сургуулийг нь бас олж өгөх гэх мэтийн тийм олон төрлийн үйлчилгээ үзүүлдэг. Байгууллагуудад болохоор бид нар офис талбайг нь олж өгдөг, интерьер дизайныг нь одоо хийж өгөх тийм үйлчилгээ үзүүлдэг байгаа. А манай гол зорилго нь бол аль болох богино хугацаанд бага зардалтайгаар хурдан шилжин суурьшихад нь туслах тийм зорилготой. Mongolian Properties-ийн охин компани болох Mongolian Properties Construction нь Улаанбаатар хотын өнгө үзэмжийг чимсэн тав дахь барилгын төслөө амжилттай хэрэгжүүлээд байна. Mongolian Properties Construction компани Улаанбаатар хотынхоо өнгө үзэмж, хөгжил цэцэглэлийг сайжруулах, мөн Монголын барилгын болон дэд бүтцийг сайжруулах зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа Монголын барилгын ууган компаниудын нэг. За, манай компани дэлхийн жишигт нийцсэн олон улсын болон Европ стандартын дагуу өвөрмөц дизайн шийдлээр орон сууц офис үйлчилгээний барилгыг өндөр чанарын түвшинд хийж гүйцэтгэхээр онцлогтой. Манай компани бүтээл, төсөл ажиллагааг, үйл ажиллагааг маань улсаас өндрөөр үнэлж, нийслэлийн засаг даргын тамгын газар нийслэлийн архитекторын холбооноос 2010 онд Regency Residence барилга дээр маань оны шилдэг барилга шагналыг хүртсэн байгаа. За, мөн түүнчлэн бид нар зөвхөн дотоод гэлтгүй олон улсын хэмжээнд бас шагналуудыг хүртэж байсан. За, үүний нэг жишээ нь бол Ази Номхон далайн үйлчилгээний зориулттай шилдэг барилгын шагналыг 2013 онд Village нөхөд маань хүртэж байлаа. Мөн Ази Номхон далайн шилдэг зохицол барилгаар Olympic Residence барилга маань тос тус хүртэж байсан. За, тэгээд энэ бүх шагнал, урамшуул, хүндэтгэлийн ард бас өндөр хариуцлага байдаг. Бид их энэ өндөр хариуцлагыг нэр төртэйгөөр үүрч явах болно. Анхаарал хандуулсан та бүхэндээ гялалаа. Та бидэнтэй утсаар, имэйлээр, мөн манай таван офисоор, вэбсайтаар, фэйсбүүкээр холбогдоорой.